Хүн амын бие бэлдрийн хөгжил, чирэгжилтийн төвшин тогтоох сорилыг авах аргачлал. Насан туршидын сорил авах аргачлал 18-аас 64 нас. Дэсвэрийн чанарыг тодорхойлох аргачлал. Дэсвэрийн чанарыг амьсгал гарах хугацаагаар тодорхойлно. Эхлээд амьсгалаан уртаар гүнзгий аваад аажмаар удаан гаргана. Хэдэн шинэ удаанаар амьсгалаан үлээж гаргасан хугацааг секундээр хэмжинэ. Гарын хүчийг тодорхойлох аргачлал. Гарын хүчийг гар дээр сунаах тасгалаар тодорхойлно. 30 секундын хугацаанд эрэгтэйчүүд гар дээр тулан хэдэн удаа сунаалт хийснээр тоолно. Эмэгтэйчүүд өвдөг дээр тулан хэдэн удаа сунаалт хийснээр тооцно. Хөлийн хүчийг тодорхойлох аргачлал. Хөлийн хүчийг 25 см-ийн өндөртэй давцсан дээр хөлөө ээлжлэн дээш доош гарч буух тасгалаар тодорхойлно. 1 минутын хугацаанд хэдэн удаа дээш доош гарч бууснаар тооцно. Нэг хөл дээр давтаж хийхгүй, хоёр хөл дээр ээлжлэн гүйцэтгэнэ. Хэвлийн хүчийг тодорхойлох аргачлал. Хэвлийн хүчийг хэвтэй байдлаас өндөд суух тасгалаар тодорхойлно. Хэвтэй байдлаас цээжээ өргөж өндөд суугаад дохойг өвдгөнд 30 секундэд хэдэн удаа хүргэснээр тоолон үнэлнэ. Уян хатан чанарыг тодорхойлох аргачлал. Уян хатан чанарыг суугаа байдлаас урагш бүхий тасгалаар тодорхойлно. Нуруугаан хананд сайн тулгаж, хөлөө өвдгөөр нь нуглахгүй, зориултын давцсан дээр гараа алхаар тавьж тулд суун. Зориултын давцсан урагшлуулж бүхий. Хэмжилт хийхдээ зориултын давцангийн эхний байрлалаас давцсан түлхсэн зайг сантиметрээр хэмжинэ. Дасгал хийх үед өвдөг гарыг нугалж болохгүй, 2 удаа давталтай хийж хамгийн хол зайг үнэлгээнд авна. Хурдны чанарыг тодорхойлох аргачлал. Хурдны чанарыг 10 секундын хугацаанд байранда дорой гүйх тасгалаар тодорхойлно. 1 хөлийн алхалтын тоог 2-оор үржүүл тооцоолно. Тэнцвэрийн чанарыг тодорхойлох аргачлал. Тэнцвэрийн чанарыг 50 см-ийн диаметртэй тойрогт гараа урагш өргөн нүдэн аним байранда алхах тасгалаар тодорхойлно. Сорил өвөгч дотроо 50 удаа тоолон алхаж тойргоос гарч алхсан бол арын хөлнөөс тойрог хүртэлх зайг хэмжин үнэлнэ.